За Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар авчирчүүлэх арга хэмжээний тухайн тогтоолыг одоо бас дэмжиж байгаа. Энэ бас цаг зүгээр олоод ингээд гарч ирж байгаа тогтоолоо батлагдсаа тогтоол гэж ингэж дэмжиж байгаа. Тэгээ ер нь бол хүн төрлөө гэж хэдэг улс бол одоо бас удмаа гэдэг тийм учраас үлийн тогтоол төдийгөрөв ш цаашд бол ер нь бас нэг хуучлах хэмжээнд очисон гэж бас ингэж харж ойлгож байгаа тий. Тэгэхээр ер нь бол энэ улс орны бодлогын хамгийн дээд түвшинд бол одоо бас энэ хүн амаа хөгжүүлэх дээрс нь удмын сангаа авч үлдэх энэ талын талаар бол бодлогын хамгийн түрүүний игнэд байх хэвээр бодлого гэж ингэж ойлгодог л доо. Тэгээд ер нь бол бид нар бас засгийн газарч тэр энэ төрөөс ер нь бол нэлээ олон баримтчгүүдийг бол гаргаад исэн. Хамгийн гол нь одоо энэ баримтчгийн хэрэгжилтэн дээр одоо хяналт тавьдаг өнөөдөр ин хийдэг дээр нь одоо бас зарлалын суулгаж өгдөөс бас хэрэгждэггүй мүү гэж ингэж хардаг л доо. Жишээл одоо 2004 онд эхлэн төрөөс хүн амын хөгжлийн талаар баримтлах бодлого гэх том бодлого гаргасан байгаа. Бодлогын баримтч гаргасан байж байгаа. За дээр нь одоо 2007 онд гэж байхад ингэж угийн бичгийг хөтлөх журам гэж ингэж гаргасан байгаа. Энэ олон одоо зүйлүүдэ бид нар одоо ингэ томхон чанартай баримтчгүүдэ ингэ хийгээд яваад ирсэн учраас хэрэгжээгүй юм удаа гэж ингэж харж байгаа. Тэгээд энэ тогтоолтой холбоотойгоор бас нэг зарим зүйл зардал суусан байгаа учраас энэ зардалтай холбоотой зүйлийг бас асууя гэж ингэж бодсон юм аа. За мэдээж одоо бас олон хүүхдтэй аль өрхөдийг бол бид нар бас төрөөс бодлогоор бол дэмжих нь зөв зүйтэй. За авч хэржүүлэх арга хэмжээнийхээ бас тэргүүн тавих нь бас зүйтэй. Тэгэхээр энэ тогтоол дотор нэг ийм үг байгаа юм л да. Тогтоолын төслийг одоо үүрэг гүйцэтгэх байгууллагын хүний нөөцтэй холбоотой зардал гаргана гэж байгаа. За 6-аас дээш хүүхдтэй айл өрхөд орон сууцны дэмжлэг үзүүлнэ гэсэн байгаа юм л да. Тэгэхээр энд бол нэг нийтдээ 48 тэрбум төгрөгийн зардал гарахаар ингээд тооцоо хийсэн байгаа юм аа. Тэгэхээр энэ өөрөөр хэр бодиттой тоо вэ? Өнөөдөр бас Монгол улсын хэмжээнд одоо 6-аас дээш хүүхдтэй өрх гэхэд бол нэг 3633 айл байгаа юм шиг байгаа. За 5-аас дээш хүүхдтэй айл өрхөхөд 100,000 байна гэсэн ийм одоо статистик тооцоо гарсан байлээ л дээ. Тэгэхээр энэ өөрөө одоо яг бодиттой тоо болж чадахгүй юу гэдгийг бас энэ одоо тогтоол санаачлагч ажлын эсгээс бас асуух асуулт байна. Юу нэг ингээд бид нар энэ тогтоолыг хэрэгжилтийн хангая гэвэл мөнгө төгрөгийн өлөгтэйхэн шиг тавиад бодиттойхан ажил болох шаардлагатай байгаа юм л да. Тэгэхээр энэ тоо асуултыг тийсгэс асуумаар байна. За дээр нь би бас энэ соёлын яамныхаас энэ одоо төрүүчийн гаргасан баримт одоо бичгтэй холбоотой орны зүйлийг асууя. Энэ Монгол хүний угийн бичиг хөтлөх журам гэдээ гаргасан. Энэ журам одоо хэрхэн хэрэгжиж байгаа вэ? Энэ одоо зарим нэг газар одоо зарим нэг одоо аймагуудад бол одоо хувь хүн өөрөө бас санаачлаад тэгээд аймаг хотлороо одоо сумаараа гэдэг юм уу ингээд энэ ургийн бичиг хөтлөх тим одоо сайн дурын ийм одоо юу байгуулад холбоод байгуулад ингээд энэ ажилла хийгээд яваад байдаг ийм сайхан уламжлал бас байгаад идэх юм аа. Тэгэхээр энэ яамны хэмжээнд ер нь засгийн хэмжээнд энэ өөрөө журам хэрхэн одоо хэрэгжиж байгаа вэ? Улс орондоо яар одоо хэрхэн одоо бас хэрэгжээд энэний биелэлт ямар шиг байдалтай байгаа вэ гэдэг зүйлийг асууя гэж бодчих. Жигч зүрнгээ жимрэн гэшүү. Ойлын хэсгийг ахлахч асуулт надад байна. За мөгцсөн гишүүнд баярлалаа. Энэ дэмжиж үгэлж хаад мөн бас одоо анхаарах ёстой зүйлүүдийг бас хэлж байна. Ер нь бол бид хууль журам баталдаг түүний одоо хэрэгжилтийг хянах хэрэгжигт нь одоо төсөв тооцоо судалгаа гаргаж энийг нэлээд бодит ажил болох чиглэлд нь одоо анхаарч хань үнэхээр одоо бидний одоо өнөөдрийн тулгамж байгаа нэг асуудлыг нэгэ гэж харж байгаа. Тэр утгаараа бид бас тэмүүлэн гишүүний оруулсан төсөлд 6 болон түүнээс дээш гэр бүлтэй айл өрхөд шүүд орон сууцтай болох энэ төр гэсэн байсныг бид бас найруулгын өөрчлөлт оруулсан юм аа. Яг тэгэхээр бид яг таны саний хилдгээр одоо тэр төсөв тооцоо тэг засгийн газрын одоо гүйцэтгэх засаглалын хийх ажлын урд нь одоо шууд зааварлах чиглэл өгөх байдлаар хандах биш. Илүү одоо энд анхаарах чиглэлээс их хурлаас одоо анхааруулж хэрэгжилтийн хянах гэсэн байдлаар оруулах нь зүйтэй баха гэж бодоод тэгээд энэ юг бол өөрчлөлцөө 6-гийн 2-ыг энэ 7 гэдгээр бид одоо 6-гийн 1, 6-гийн 2-ыг нэгт